Сайн байцгаана үзэгчдээ. Лилигийн vlog-доо тавтаа морил. Өнөөдрийн vlog-оор манай дүү маань урилгаар миний урилгаар миний бичлэгэн дээр ирсэн байна. Тэгээд өнөөдрийн бичлэг болохоор одоо одоо танилцуулъя. Манай ажиллагаараа манай дүүд амар гоё юм авчирсан байхгүй юу? Одоо танаас харуулъя. Тэгээд авчирсан юмнууд нь болохоор энэ. Яг энэ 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 бол байсан те. Энэ манай дүү ээжийн талыг авцсан. Тэгээд энэ манай дүүгийн обрчиг. Манай дүүгийн обрчиг, манай дүүгийн миний хавчаад тэгээд эдгээр болохоор ээж авчирсан бохгүй юу өчигдөр. Дүүд. Тэгээд энэ хоёрыг бол та хоёр хараад мэдэх бах. Энэ болохоор нөгөө юу? Юу гэдэг вүлээ? Хумсны лак. Гэт. Манай дүү өөрөө хумсаа бодож чадахгүй л та тий. Тий. Одоо би тэр зүгээд энэ нэг нөгөө нэг Энэ за чи нэг танилцуулчих мэ. энэ нэг нөгөө нэг дотоодлон зүхний л битээ тэгээ яг уяолын мудаг та нар яг мэддээ штэ уяолын мудгийг Та нар л энэ энэ яг нөгөө нэг яг хариул жишээ яг жинхэнэ уяолын мудаг гэхгүй юу? Одоо тэгээд ихч маань бусдын тэлжүүлэг. За энэ уруулын мудаг хийсэн юм. Уруул өнгөлөгч гэсэн дээр баха. Уруулын мудагч гэх юм би сайн мэдгүй нэг гэдэг. Энэ их хурц өнгөр гарч ирдэг. Бас хүүхдүүд юм тийм тийм л яадаг та тий. Энэ уруулын мудаг гэж явах. За та нар за Та нар яг энийг мэдэх хаа. Энэ өгч өгч өгч. Энэ болохоор за та нар энийг хараад дотор нь юу юм гэж бодож байна. За та нар дотор одоо энийг онгойлгохоос өмнө энэ дотор юу байгаа вэ гэж бодож байгаа юу байна гэж бодож байгаа юм аа. Ингээд коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бичлэгийн үргэлжлэлийг үзэж энийг онгойлгоо дотор нь юу байгааг харж коммент хэсэгт бичиж тийм муухай хуул бусаар тэгж яахгүй зүгээр энэ хэсэгтэр та нар юу вэ гэж бодож байгаагаа л бичээрэй. Хуул бус байд хуул бусаар бичиж болохгүй шүү. Хуурж болохгүй шүү. За онгойлгочих. Коммент хэсэгт бичээрэй. За энэ одоо 1 2 3 гэдэг онгойлго. нэг юм гоё. Яа. За гэж. Чи шүү. Цан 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 цан. За энийг бас их хүмүүс харж л хэлсэн байлгүй дээ тийм. Энэ нөгөө нэг л та амар орчин үе ингээд хүүхд мөхтөд аав ээжтэй хамт юу ингээд амар их тийм танин мэдхийч гэх юм уу тоглоом моглом задалдаг бичлэг хийх чимээдэг үе дээр нэг яг ер нь ийм нүүр будаг мудаг ийм янз бүрийн хүүхдийн юм гарч гараад идэв ш тийм. Тийм ер нь тийм юм үздэг хүүхд багчуудаа л нэг мэдэх лах. Чи суугаад авна шүү. Энэ энэ болохоор эдэр нүдний будаг, нүдний тэн, энэ нүднийхаа дээр болдог эмэгч нүдний тэн гэдэг үстэй. Энэ нүдний тэн, эдэр нүдний тэн. Та нар харж байвал энэ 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 дөрөв болохоор уруулын будаг байгаа. Уул миний манай ээж өчигдөр авчирсан. Наанч манай дүү ингээд энэ миний амар ухаад ингээд дүнгийн холиод талтардуулсан. Гэтэ жаах хөтөдөө яах вэ гамтал хэрэглээрэй гэж хэлмээр байна. За өнөөдөр яах бид хоёр яах вэ гэвэл нэгэндээ нүгэрийг нь бодох чаленж хийж өгөх байгаа. Тэ? За эхлээд би дүүгийнхаа нүрийг бодож өгөх байгаа. За нэш. Аль өнгөр бодуулах юм? Энэ өнгөр бодуулаач. Чи дандаа энэ өнгөр бодуулж. За өрөөл мэд. За манайд болохоор нүдээ бодуулахдаа энэ өнгийг сонгосон байна. Ингээд ухахгүй. Эргэн тойрноос нь ингэж манайд яаж хахад нь энийг юу гэдэг вүлээ? Аваад түрхтэй энийг нь амар халтардуулаа хийцэн. Яаж цэвэрлэх юм болоо одоо? За ухахгүйгээр Ухахгүй юм уу? Та ухахгүй чи ингээд ухсан байгаад ухахгүйгээр Манай нэ тэгээд энэ ингээд энэ ух. Ухахгүйгээр ухахгүйгээр ингээд авах хэрэгтэй. Зарим ч огцсон байна. За яа. За. За шара. Яа би юм амар ивсэлтгүй. За нэг нэрэ. Ой яаж би. Эдэн эдэн. Хэрцтэй. За би син жоохон явж байгаа дээ. Аа нүдэн нүдэн. Тэгээ чиг бодсон байж аль та нэг л санаа харагдах юм надаа. Би энэ юм дагаас шүү. Угаасаа би яг дүүшгээ жоохон бахта ийм юм байдаг байсан ч гэж мдээгүй аюу сонин юм тусгаа. Хүүхдэд болсон. Жоох хүүхдүүд чи амар аав ээжийнхаа нүр мүр будгийг аваад түрхээд харшгаад идэв штэ арьсанд нь. Энэ бол чигүй гэж би бодож байгаа. Гэтэ энийг хэтрүүлж хэрэглүүл бас эвгүй л дээ. Чиний одоо гангарахтаа л хэрэглэхгүй бол. Ойртоо сууч. Суу, нүдэнч. Аа, өдрөч орууллаа. Одоо яг нэг нүдийн маань бодож эхэлж байна. Тийчгүй бодоод байна уу? Одоо тэгтээ яг нэг миний нүд маань бодож байгаа юм. Би нэг сонь нүдэн нэгээд ижиж байгаа. Нүдэн нэгээд. Мэдгүй би ингэсгээ бодож идэхүү. Наг үнэхээр би бүр амар сонин бодож байгаа мэдчихээн. Гэтэ би ихэд би өөр би жаа. Эхлэн хоолой нүдэ будаад дуусгах. Би өөрөө бүр амар сонин бодож байгаа мэдчихээн. Гэтэ би юм юм эвслэхгүй болохоор яхаа мэдгүй юм. Нөгөө нүдээ өөр өнгөөр бодуулах уу нэг өнгөөр бодуулах уу? Нэг өнгөөр. За. Я би амар ихэд бодуулахгүй шүү. Илүү нөгөө нэг мусаа бодуулах. Чи жоо ийш ярьчих камер. Биш үе. Это миний бичлэгийн хугацаа дуслаа. Одоо яг Тоо мэдгүй би яг их үе чи гэтээ гайгүй бас. За одоо би за үе би ч юм сонгоолно. За. Энэ өнгө дажгүй байна уу? Биш ээ. Энэ уруулын бодгаар чи бодлох уу? Эсвэл энэ эсвэл энэ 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 нэр бодлох уу? Энэ ингээ. Энэ томор нь уу? Дандаа л ингэр бодлох юм. Дэлцэн дунаач та. Өнгөтэй айгүй гоё. Гоё өнгөтэй нэг. Энэ дээр нэг юм сонь харагдаад байна үгүй юу? Энэ яг миний дуртай өнгө байхгүй юу? Тэгээд би яг тоод ягаан өнгө дуртай. Энэ ягаан гэхээс илүү энэ улаан гэхээс илүү ягаан өнгөөр харагдаж байна. Энэ тоод ягаан өнгөд би нэг амар дуртай биш ээ. Яг хамгийн дуртай өнгө маань тоод ягаан өнгө. Тэгээд яг нэг хай май өнгөд нь шүү дээ. Тиймээ яг манай маань хай чамч өсчээ. Тэгээд би яг хай чам хай өнгөд яг дуртай. Энэ амар гоё өнгөтэй. Энэ ингэтэ бичлэгэн дээр нэг сонь харагдаад байгаа. Бүр арай амар ягаанаараа харагдаад байгаа болохоос энэ болохоор бодит тэмдэглэл дээр харагдах үзэмж нь л өөр харагдчих нэр гэсэн. Энэ яг сарнаа ягаа байгаа ягаан байгаад байна. Энэ бичлэгэн дээр болохоор арай тийм гэрэлтэж харагдаад байна. Арай тийм гэрэлтэй. Арай тийм одоо юу ч юм дээ. Одоо уйлаа Гэтэ гэтэ энэ удаа энэнээс илүү энэ дөрвийн Энэ өнгө гоё санагдаад байгаа байхгүй. Энэ болохоор яг сарнаа улаа миний дуртай төрлийн улаан. За тэг яах вэ? Чи ингэж бодвол гэсэн тий. Хэ? Аа миний бичлэгийн хугацаа дууслаа. Аа Миний бичлэг дууслаа. Харин дууслаа. Оо энэ. Тий хоёлаа. Хоёлчлаа. Хи хаа. Мэдгүй ингэсэн бодож. За одоо яг нөгөө нэг За одоо би хумсын угаасаа бодож чадахгүй. Би хумс бодож чадахгүй. Тийм болохоор зүгээр ингээд өргөчий. Одоо ус одоо авч үзээгээд. Энэ хоёроо илэн яах вэ? ингээд Эч би тий хавчаа тийм ээ. Би гай хавчиж чадахгүй шүү дээ. За яах вэ? Би үе хавчиж. За би ингээд хавчаад өгье. Oh my gosh. Хүрээ хардаа. Тэлэн дөрөө хардаа. Би ингэж чадчих яг энэ төлөхгүй. За за тэгэхээр өнөөдрийн бичлэгийг нь уул нь манай дүү намайг уул манай дүү намайг миний нүрийг бодоод дүн гээд тэгсэн байсан даанч миний бичлэгийн хугацаа дууслаа. Миний бичлэгийн хугацаа 13 минут болоод дуусчдаг ютуб дээр тавигдах боломжгүй болдог. Одоо яг одоо 11 минут болцсон байна. 2 минутын дараа боллоо. Тийм болохоор ингээд өнөөдрийн бичлэг зогсоолцоо. Тэгээд яг өнөөдрийн Тэгээд би манай манай дэстэ хөөрх юм аа. Тэгээд юу би дүүдээ хэр зэргийн нүүр будалт хийж өгсөн байна. Та нар комент хэсэг дээр 10-аас хэдэн оноо өгсөн бичээрэй. Би нөх гоё хийгээгүй ч гэсэн ямар ч хувьдаа л дайжгүй л харагдчихэв. Тэгэхээр дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Тэр баяртай. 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 Өргөлж хэрхэн байгаарай.